үндсэндээ бол манай эдийн засаг худалдааны эргэлт бол алтаас бүрдэж байгаа. Одоо Монгол банкны ерөнхийлөгч сая Швейцарын холбооны улсын алтны холбооныхонтой уулзалт хийсэн. Ингээд алтаа бид зөвхөн экспортлоо зогсохгүй одоо илүү нэмэн өртөг шингэсэн тухайлбал хөдөө орон нутгийн хөгжлийг дэмжих зорилттой ийм боловсруулах алтыг экспортлох ажлууд хийгдэж байна. Тухайлбал одоо 2-3 жилийн дараа Швейцарын нөгөө үнэтэй цаг одоо эдний нөгөө үнэт эдлэлүүдэд манай Монголын алт одоо ингээд бүтээгдэхүүн болж орохоор үндсэндээ тохиролцоод бэлтгэл ажил хийгдэж байна. Төв банкны хувьд энэ хамтарч ажилладаг банкуд байгаа. Тухайлбал JP Morgan-тэй өнөөглөө уулзалт хийсэн. За JP Morgan-ы хувьд бол бид нэр цаашдаа ирээдүйн өв сангийн хөрөнгө оруулалтыг удирдахад бас энэ хөрөнгө оруулалтын туршлагатай банк учраас энэ дээр хамтран ажиллах. За хөрөнгө оруулалтын ирээдүйн өв сангийн удирдлага дээр бас техникийн чадвар бүрдүүлэхэд техникийн зөвлөгөө авах, техник тусламжийн зөвлөгөө авах төр хамтран ажиллах чиглэлээр. За мөн манай Монголын банкуудын гадаад төлбөр тооцооны боломжийг нэмэгдүүлэх талаар бас корреспондент банкуудыг нэмэгдүүлэх талаар бас уулзалт хийж байна. За үндсэндээ бол иймэрхүү уулзалтууд хийгдэж байгаа.